Холбоо нь. Би таныг санаад байгаа байхгүй юу? Та нөгөө яг бодлогын хорооны гишүүн болох гээд дотоод сонгуул явж байхад тэр нэг Дэнчингийн асуудлыг их сүртэй тавьж байсан. Тэрийг та мартчихсан уу? Би би бол Дэнчингийн асуудал дээр тавиагүй шүү дээ. Зүгээр дэнчин тавьж болно. Гэхдээ миний тавьж гаргаж ирсэн асуудал бол юм шүү дээ. За, дэнчин маань юу вэ нэг асуудал. Миний тавьж ирсэн бол тэнд нэг гурван залуу очоод юм ярихаар, тийм үү? Нэг нь илүү яриулдаг, нэг нь дутуу яриулдаг байж болохгүй. Тэ? Аа, тэгээд жишээлбэл нөгөө тухайн үед чи яасан гэхээр зэрэг сонгуул зарлаа явуулчихдаг. Бид нар нөгөө хүмүүст өөрийгөө таниулах боломж олддоггүй. Тэ? Энд л би бухимдчихсан. А дараа нь бол яг энэ асуудлыг тавьсаар байж өөрийгөө таниулах боломж олдлоо. Очиж ярьлаа, хурал зөвлөгөө ордог боллоо. Энэ бол би яг өөрөө тэмцэж байснаар болсон гэж бодож байгаа шүү дээ.